За манайха буудлах газараа харсан ч машин маань орж болтгоо. Үнэхээр хэцүү зам тань. Одоо ч ерөнхийдөө бол манай юу хийж байгаа юм бэ? Тэр буух гэж нүцгэ та. Тэр дээр л байрлах юм шүү. Тэгэх юм болохоор одоо ингэж цаагуур яваад тэр тэг доогуур урагдж орж ирнэ гэдэг аахгүй өөр болохоор. А хичүү. Хичүү. Буцаад гарахад бас түгтэн шүү. Яц буул гэж үзээд байна. За буучин буучин буучин. Нэг юм шүргэлээ. Аа за за гарчлаа. Олчлоо. Тэрний хэлсэн байсан юм тий. 80 уг нь юм сайхан.